Орой мэнд хөргөөцөгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхлэл бэлэн боллоо. Мэдээллийн товчхныг хүлээн авч өснө. 3 дугаар сарын 5 хүртэл хүүтрэх төлөвтэй байна. Нуур голуудын дээгүүр зорчихгүй байхыг анхаарууллаа. Шороо нохой жилийн шашин соёлын цэнгэн боллоо. Цас орсондоо холбоотойгоор зам дээр давсаасглаа. 3 дугаар сарын 6-нд чацарган тариалагчдын нээлттэй хилцүүлэг зохион байгуулагдана. 2018 онд хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас 9 хөтөлбөр хэрэгжүүлнэ. Худалдан авах ажиллагаа хариуцсан мэргэжилтнүүд сургалтанд амрагдаж байна. 3 дугаар сарын 7-8-нд баруун Монголын ардын дууч жаргалын Эрдэнэт-лагийн төмөндөө өргөх аялгау тоглолтолно. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүй одоо хүргэе. Эхний мэдээлэл хүргэе. Ойрын өдрүүдэд ихэнх нутгаар цагаагаар тогтвол хүүтний эрч сулраад байсан бол ирэх өдрүүдэд хүүтний эрч чангарч зарим нутгаар цасан болон шорон шуурах төлөвтэй байгааг Улс цагуур орчны шинжилгээний газраас мэдээллээ. Ойрын өдрүүдэд цагаагаар тогтвортой дулаан байсан гэж хэлж болно. Тухайлбал өлгийн өмнө ховд сумуудад өдөртөө нэмэх тэгээс 6 хэм бусад нутгаар хасах 5-аас хасах 18 хэм хүүтэн байсан байна. Харин тэгвэл ирэх өдрүүдэд цагаагаар тогтворгүй их нутгаар цасан болон шорон шуурах төлөвтэй байгаа юм байна. За ойрын өдрүүдэд агаарын температур одоо нэлээд дулаарсан байгаа. Цагаагаар харьцангуй тогтвортой байсан. За өдөртөө их нутгаар бол 18-аас 31 градус хүүтэн. За нутгийнхаа баруун талаар нэмэх температуртаа орцсон. Өмнө говь өлгийн ховд сумдын нутгаар бол нэмэх 0-оос 6 градустай дулаан. За бус нутгаар бол хасах 5-аас хасах 18 градус одоо болж нэлээд дулаарсан байгаа. За харин өнөөдрөөс эхлэн Увс аймгийн нутгаар нийт нутгаар одоо цагаагаар муудах төлөвтэй байгаа. За өнөөдөр 3 дугаар сарын 2-нд их сумдын нутгаар цас орж цасан болон шорон шуурах төлөвтэй байна. За өнөө шөндөө маргаашта нутгийнхаа хойд болон дуулахыг сумдын нутгаар баг зэргийн цас орж одоо салхины урд шир үсэх төлөвтэй байгаа. За тэгэхээр өнөөдөр Увс аймгийн нийт нутгаар цагаагаар тогтворгүй байх нь за цаашид 3 дугаар сарын 5 хүртэл агарын температур маань одоо хүүтрэх төлөвтэй байна. За тэгэхээр 3 дугаар сарын 5 хүртэл цастай, салхитай за агарын температур хүүтэрч цагаагаар тааламжгүй байхдаа төлөвтэй байгаад бол малчид тээвэрчд маань одоо ард иргэд маань цагаагаар болцсохгүй аюулаас сэрэмжлэх шаардлагатай байна. За хол ойр явж байгаа одоо жолооч тээвэрчд маань одоо дулаа уцлаж техникийнхаа бүрэн бүтэн байдлыг сайтар хангаж бензин шатхууны нөөцтэй явахыг жолооч тээвэрчдтэй мөн анхааруулж байна. За 3 дугаар сард агарын одоо сарын дундаж температур маань нутгийнхаа хойд хэсгээр 12-оос 17 градус. За бус нутгаараа 6-аас 11 градус хүтэн буюу одоо нутгийн хойд хэсгээр олон жилийн дунджийнхаа орчим. За бус нутгаараа 0.5-аас 1 градусын одоо дулаан байх нэ гэсэн эцсийн төлөв гарсан байна. За 3 дугаар сард маань 1-р 11-ийнхаа эхэн гэдэг маань одоо 3 сарын 5 хүртэл тийм ээ. Эхэн болон дундуй. За 2-р 11-ийн ихээр баг зэрэг хүүтэрч за увснуур болон тисголынхаа хөндийг 35-аас 40 градус хөрч хүүтэрнэ. За өдөртөө 17-аас 22 градус хүүтэн. За бус нутгаараа шөндөө 23-аас 28 градус хүүтэн, өдөртөө 9-аас 14 градус хүүтэн байх төлөвтэй байгаа. За цаашид 1-р 11-ийн сүүлч, за 2-р 11-ийн дунд үеэр агарын температур маань харьцангуй нийт нутгаар дулаарч. За өмнөх өдрөөс 10-аас 13-4 градусын тийм дулаарах төлөвтэй байна. За цаашид 3-р 11-ийнхаа эхний хагасаар одоо нийт нутгаар одоо дулаарч. За нутгийнхаа хойд хэсгээр одоо шөндөө 18-аас 23 градус, өдөртөө 4-өөс 9 градус хүйтэн. За бус нутгаараа шөндөө 10-аас 15 градус хүйтэн, өдөртөө 5-аас 10 градус одоо дулаан байх төлөвтэй байна. За урд үндэсний хувьд 1-р 11-ийнхаа ихээр зарим газраар баг зэргийн цастай, 1-р 11-ийн эцэс, 2-р 11-ийн дунд үеэр нутгийнхаа хойд хэсгээр, за 3-р 11-ийн дунд үеэр их нутгаар хурд үндэс, за уулаараа нойтон цас орох төлөвтэй байна. За салхины хувьд одоо 1-р 11-ийнхаа эхэн бас сүүлчээр их нутгаар 12-оос 14 м/сек. За 2-р 11-ийнхаа дунд үе болон сүүлч, за 3-р 11-ийн дунд үеэр зарим газраар 16-аас 18 м/сек. За нутгийнхаа өмнөд хэсгээр төр зур одоо 24-өөс 28 м/сек хүрч одоо хүчтэйс цасан болон шорон шуурах төлөв гарсан байгаа. 3 дугаар сарын 5-ны хүртэл уулархаг сумдын нутгаар цасан болон шорон шуурах төлөвтэй байгаа тул жолооч нар хол замд гарахдаа тээврийнхээ бүрэн бүтэн байдлыг сайдар хангаж бензин шатхууны нөөцтэй явахыг Улс цагуур орчны шинжилгээний газраас анхаарууллаа.
Дараагийн мэдээ. Энэ бол манай аймгийн томоохон гол нууруудын мөсний зузаан өмнөх жилүүдээс нэмгэн байсан байна. Тиймээс дулааны удирдал эхэлж байгаатай холбоотойгоор гол нууруудын дээгүүр зорчихгүй байхыг анхаарууллаа. Энэ өвөл томоохон гол нууруудын мөсний зузаан харьцангуй нэмгэн байсан байна. Тухайлбал увс нуурын мөсний зузаан өмнөх жилүүдэд 1 метрт хүрдэг байсан бол энэ жилийн өрдөө 72 см, хяргас нуур 90 см хүрч хөлддөг байсан бол энэ өвөл 45 см байгаа юм байна. Хүүтний эрч цаашилж хөхүүрийн нам наашилж байгаа энэ цагт гол нууруудын мөсний зузаан нэмгэрч эхэлж байгааг мэрэгжлийн байгууллагаас анхааруулж байна. Одоо энэ 1 сарын байдлаар болохоор увс нуурын мөсний зузаан 72, хяргас нуурын мөсний зузааныг 45, Өндөр сумын чигж гол нь бол 52, баруун түрүүн 50, өмнөгөв намир гол нь 20 см, саглын хариг гол нь 95, хархрагийн тариалан гол нь 50 см, түргэн 43, буршоо 74, цагаархны хангилц гол нь 90 см месний зузаантай байна. Тэгээ урд ууныг бол месний зузаан нэмгэн байгаа. Тэгээ одоо энэ дулаарч байгаа учраас ард иргэд ёролдож хөлтсөн гол хамаах гөхнөм доогоор урсгалтай месний зузаантай байгаа. Гол нуур дээгүүр болгоомжтой зорчихыг анхааруулж байна. Энэ увс нуур, хяргас нуур нодон жилиг бодвол энэ жил месний зузаан арай нэмгэн байгаа учраас дулаархаар бас месний зузаан бас хайлж нэмэгдэх хах дээгэр нуур дээгүүр зорчихгүй хайг ард иргэд анхааруулж байна. Иргэд жолооч нар зам товчлох гэж гол нууруудын дээгүүр зорчиж яваад мөсөн цөмрөх тохиолдлууд гарч байсан. Тиймээс мөс нэмгэрч байгаа учраас гол нууруудын дээгүүр зорчихгүй байхыг холбогдох байгууллагаас анхаарууллаа. Америк нэгдсэн улсын дотоод аюулгүй байдлын яам 2018 оны 1-р сарын 18-ны өдөр тус улсад энэ 2 ангиллын визээр иргэд нэвтрэх хэрэгтэй орнуудын жагсаалтад Монгол улсыг шинээр нэмж оруулсантай холбогдуулан богино хугацааны хөдөлмөр эрхлэх энэ 2 визний хөтөлбөрт хамрагдах хүсэлтэй Монгол иргэд гадаад харилцааны яамд олноор хандаж мэдээлэл хүссний энэхүү мэдээллийг хүргэж байна. Хөтөлбөр нь Монгол ажилчин авах хүсэлтэй Америкийн ажил олгогч компани байх тохиолдолд эрх бүхий компаниар дамжуулан бүртгүүлсэн иргэдийг хүлэавч ажилуулдаг зохицуулалттай учраас Монголын эрх бүхий компаниуд Америкийн албан ёсны бүртгэлтэй зуучлагч компаниудтай гэрээ байгуулсны дараа иргэдийг хэрхэн бүртгэх, сонгон шалгаруулах асуудал шийдвэрлэгдэх юм байна. Одоогоор Америкийн зуучлагчтай гэрээ хийсэн энэ 2 визэн зуучлах эрхтэй Монгол компани байхгүй байгаа бөгөөд төрийн аль нэг байгууллага эсвэл Улаанбаатар дахь Америк нэгдсэн улсын элчин сайдын яам ямар нэг бүртгэл хийгээгүй болохыг аль биесээр мэдэгдэж байна. Америкийн ажил олгогчтой гэрээ байгуулж эрх авсан компаниудын талаар тухай бүр олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр дамжуулан иргэдэд мэдээлэл өгөх юм байна. Энэ дашрамд олон нийтэд анхааруулахад Америк нэгдсэн улсад ажиллах иргэдийг бүртгэж байна. Визэн зуушлан гэх зэргээр залилангийн гэмт хэргийн шинжтэй зардал мэдээлэл орлоноор гарч байгаа учраас зөвхөн албан ёсны ихсрүүлжээс мэдээлэл авахыг гадаад харилцааны яамнаас мэдгдлээ. Өнгөрсөн жилийн 3 дугаар сарын 8-нд 3 нэмэгтэй өөрсдийн эрхийг хамгаалуулахаар Сүхбаатарын талбайд хагас нүцгэн жагссан. Энэ жил мөн нэмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрөөр иргэдийн шударга шүүх, төрийн бас байгууллагын иргэдэх ээжүүдийн холбооноос бидэнд баярлах шалтгаан алга 2 цуглааныг зохион байгуулах гэж байгааг нь. Тус холбооныхын цуглааны зорилго нь гэр бүлийн хүчирхийлэл, эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлт, мөнгө хүүлэл зэргийг таслан зогсооход чиглэж байна. Манай улсад сүүлийн үед өсвөр болон бага насны хүүхдүүдийг хүчирхийлэх хэрэг гарах болсон. Үүнийг мөн давхар эсэргүүцэж жагсан гэлээ. Энэ өдрийн цуглаан орой 20 цагт хүчирхийлэлд өртөж амнасаа алдсан эмэгтэйчүүдэд болон хүүхдүүдэд зориулж 100 зөвлөр өгснөөр өндөрлөх гинэ. Нэмэх зөрчлийн албан татврын урамшууллын 2018 оны 3 дугаар сарын суглааны тохирол 25-ны нэм гарагт боловсрол телевизээр орон даяар шууд цацагтана. Тиймээс иргэдэг 2018 оны 2 дугаар сарын 1-ээс 28-ны өдөр хүртэл хугацаанд худалдан авалт хийсэн баримтаа 3 дугаар сарын 25-наас өмнө цахим төлбөрийн баримтын систем бүртгүүлэхийг татврын ерөнхий газраас анхаарууллаа. Ингэснээр нэмэх зөрчлийн албан татврын урамшууллын суглаанд хамрагдан настан болох боломжтой юм байна. Японы нийслэл Токио хотод Токио 2018 марафон гүйлтийн олон улсын тэмцээн боллоо. Энэхүү марафон чансаагаар дэлхийд эхний 6-д Лондон, Берлин, Чикаго, Нью-Йорк, Бостон, Токио багтах марафон юм. Энэхүү марафон чансаагаар дэлхийд эхний 6-д багтах марафон юм. Тус тэмцээнд гавьяа тамирчин Батуучрын Сиро дурлаж 36 дугаарт орсон байна. Тэмцээнд нийт 40 мянган тамирчин оролцсны 100 мэргэжлийн гүвч, 36 сонирхогч, 4000 орчим хандивын гүвчтэй байсан байна. Манай улсын гавьяад тэмцээнд оролцсон бүх гүвчдэд дурсгалын зүйл гардуулж тайзан дээр үхэлжээ. Энэ тэмцээнд Японы тамирчин Шитаро Юта 2 цаг 5 минут 11 доотлын амжилтаар 2 дугаар арт орсноор 16 жил шинжлэхтэйг Азийн марафон гүйлтийн дээд амжилтыг эвдсэн байна.
Дараагийн мэдээ 2009 оноос хойш зохион байгуулагдаж байгаа шашин урлагийн цэнгүү нь шинийн 16-ны бэлэг цайн өдөр боллоо. Шашин урлагийн цэнгүүнд сүсэгт нь олон өргөнөөр хүрэлцээрж нохой жилийнхээ заслыг хийлгэсэн байна. Монголчууд шиний 15-нд багтааж заслаа хийлгдэг уламжлалтай. Үүнтэй холбоотойгоор аймгийн 40 жилийн хийдээс 2009 оноос хойш 9 дэх жилдээ шашин урлагийн цэнгүүнийг зохион байгуулж сүсэгдэн олонныхоо заслыг хийж дадлага ерөөлийн ном хурдаг. Тэгвэл шороо нохой жилийн шашин соёл номын цэнгүүн боллоо. Өнөөдөр шороо нохой жилийн шиний 15-ны тасарсан өдрөөр бол шиний 16-ны мэлэг цай өдөр байна. Тэгээд энэ өдөр бид бүхэн 2009 оноос хойш нийтдээ бол 9 жил энэ арга хэмжээг зохион байгуулж байна. Шашин соёл номын цэнгүүн гэдэг ийм нэртэйгээр бид бүхэн энэ арга хэмжээг зохион байгуулдаг. За нийт аймгийн хийд сүсэгтэй олныг багтаах багтаамжир нь бага учраас нэгд хоёрт бол хүн болгон энэ 15-нд заслал номыг хийлгэх ийм ирмэлзэлтэй байдаг. Уг нь бол тийм шалтгаан байхгүй боловч нийт хүмүүний минь ирмэлзэл ийм байдаг учраас тэрэнд харгалзан үзэж энэ шашин соёл номын цэнгүүнийг нийт олныг хамруулж тэр бүх хүмүүсийн хүсэл сонирхлыг гүйцээхийн тухайд ингэж бид бүхэн хийдэг. Тэгээд энэ заслын ном маань хийхдээ бас нэг онцлогоор хийгддэг. Тэр нь бол ивэл 3 жилтнүүд хамарч ингээд өдрийг бол 4 хувааж ингэж заслын номыг бид бүхэн айлддаг. Тэгээд энэ номыг айлдаж засал ном хийхэд хийдэм нийт лам хаврууд бүгдээрээ хүчин чармаалт гаргаж ингэж оролцдог. Тэгээд энэ арга хэмжээ өнөөдрийн арга хэмжээ бас дэлгэрэнгүй сайхан болж байна. Тэгээд дараагийнх нь энэ жил бол бид бүгдийн хийд сүм томхон хийд сүм баригдаж байгаа. Тийм учраас дараагийн жилүүд бол тэр хорол номдоо хийх бахаа гэж бас бодож байна. Тэгээд нийт ард түмний минь болоод улсчуудын ажил үйлсэн өдрөг байж барцдаггүй минь дамглан байж нийт нутаг орн маань ганцдаггүй өвчин эмгэггүй тэгээд сайн сайхан бүхнийг хүсэж байна. Тэгээд та бүгдийн маань сансан үйлэн бүтэж сагсан үйлэн бүтэж сансан санаа хөцөж явгийнхаа заргуугаа яг их өвчин нөгөө хэмэр лундаан сэргийг өдрөг байхын өлзөтэй ёроолыг дэвшүүлж байна. Тэгээд бид бүгдийн сайн сайхан байхыг бол дээдэс олон бурхад газар усны сахиус бид бүгдийг ивэх болтугай гэж ингэж хүсэх байна. Сүсэгдэн олон ивэл 3 жилтнэрээ хуваагдсан шороо нохой жилд буулсан номоо сонсож жилийн заслаа хийлгэлээ. Дараагийн мэдээ өнгөрсөн шөнө цас орсны улмаас замд халтрахаа уулга үүссэн байна. Үүнтэй холбоотойгоор төв замд хотогчлолт үйлчлэгийн газраас давсаасгаж арга хэмжээ авсан байна. Давсыг агаарын температур хасаг 17 хэмээс доош орсон нөхцөлд асгадаг байна. Энэ өвөл зам халтргаа уулга багтаа байсан бөгөөд сүүлчийн цаснаар халтргаа уулга үүсэх нөхцөл байдал гарсан учраас давсаасгаж цас хайруулах арга хэмжээг авч байна. За энэ цаг агаарын байдлаас энэ шин цасан шуурсан. Уг нь дөрөв бид 2-3 дараал нь арга хэмжээ авч цас хайруулж сайхан болсон байсан. Энэ өдрөөс ихтэй дахиад цас орлоо. Тэгэхэд яг гадна температур бас боломжийн 17-аас дотгошоо орж ирж байгаа учраас давс цас боломжтой. Цаашдаа бид нар хатган уулгаас үрдсэн сэргийгт нэрээсээ давс ашиглах цаг ирлээ. Тэгээд бид нэр өнөөдөр бас давсаас цас эхэлж байна. Ер нь ойрын өдрөд бас хүйдэх шинжтэй байгаа. Энэ үед бол бид нар хатган уулгаанаас бас уламжилт давс цасгаар гараад энэ хаврыг өнгөрөн да. Нэгэнт температур доошоор ирсэн байгаа болохоор ийм их арга хэмжээ авах зүйтэй гэж хэлж байгаа. Давсны хүрэлцээ энэ жилийнхэн нөөс бол боломжтой ингээд 50% орж байгаа учраас бид дараа нь хүйтрээд ингээд 2-3 удаагийн цас өнгөрөөчих давс бай. Ингээд ер нь баг удаантаас алгах хаа гэж бодож байна. Шаардлагатай бол бид авна.
Яг нөөцөөрөө гаруул гарчин. Тиймэрхүү санаатай. Жолооч нартай хандж бас юу гэж байна? Жолооч нар данс гэхэд хурдаа тохируулах хэрэгтэй. Ялангуяа өглөөрийн үед бас давс үйлчлэгэнд багасаад хатрахаа үүсэх боломжтой байгаа байхгүй юу? Тийм учраас жолооч нар бас хурдаа тохируулаад аяархан явах юм бол ямар нэгэн асуудал гарахгүй байх гэж бодож байна. Одоогоор давсны нөөц хүрэлцээтэй байгаа бөгөөд цаашид давс асгаж замын цасыг хайдуулах юм байна. Давс асгасан учраас өглөө оройд хайлсан цас хүлддэг учраас жолооч нар хурдаа тохируулж замын хөдөлгөөнд оролцох шаардлагатай байгаа юм а. Дараагийн мэдээ 2018 онд чацарган дэд хөтөлбөр батлагдана. Тэгвэл тус хөтөлбөрт тусгадах саналыг сонсох үүднээс нийт чацарган тариалагчдын дунд нээлттэй хэлэлцүүлэг зохион байгуулагдах юм байна. Засгийн газрын 223 дугаар тогтоолоор жимсгэн үндэсний хөтөлбөр батлагдсан. Үүнтэй холбогдуулан аймаг бүр дэд хөтөлбөр боловсруулан ажиллах юм. Мөн аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөр нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэл чацарган дэд хөтөлбөрийг боловсруулан хэрэгжүүлж ажиллана гэж тусгасан байдаг. Үүнтэй уялдуулан ажлын хэсэг чацарган дэд хөтөлбөрийг боловсруулахаар судлан ажиллаж байгаа юм байна. Ус аймгийн давтагдагчгүй байгаль цагуур, хөрш шороо, онцлог дуургадаг чацарган жимсний тариалт үйлдвэрлэлийг шин шатанд гаргах, брэнд гэсэн нэр хүндийг хамгаалах, орон нутгийн болон дэлхийн зах зээл өсөлдөх чадварыг дээшлүүлэхийн тулд чацарган тариалагч үйлдвэрлэгч та бүхний оролцоо маш чухал үүрэгтэй юм а. Иймд чацарган тариалагч үйлдвэрлэгчид шинээр тариалт хийж буй иргэн аж ахуйн нэгжүүдийн дунд нээлттэй хэлэлцүүлэг зохион байгуулах гэж байна. 2017 оны 6 сард засгийн газрын 232 дугаар тогтоолоор жимсгэн үндэсний хөтөлбөр батлагдсан байгаа. Энэтэй холбогдуулан аймаг болгон бол өөрийн дэд хөтөлбөрийг батлуулж ажиллах ёстой. Мөн манай аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөрт болон нийгэмд эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэлд бол чацарган дэд хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж ажиллана гэж тусгагдсан байдаг. Эдгээртэй уялдуулан чацарган дэд хөтөлбөрийг бид нар батлан ажиллуулахаар бол судлан боловсруулж эхлэв байна та. Тэгээ манай аймаг бол байгаль цагуурын хувьд онцлогтой орно. Чацарган жимсээрээ бас брэнд болгож үйлдвэрлэгддэг. Тэгээ эдгээрийнхаа брэндийнхаа нэр хүндийг дээшээ өсгөх, үйлдвэрлэлийг дээшлүүлэх, тариалтыг нэмэгдүүлэх, өрсөлдөх чадварыг сайжруулахын тулд бол дэд хөтөлбөрийг боловсруулж ажиллахаар бид нар ажиллахаар болоод байгаа. Энэтэй холбогдуулан бол чацарган тариалагч мөн үйлдвэрлэгчид шинээр чацарган эрхлэхийг хүсэж байгаа аж ахуйн нэгжүүдийг бол нээлттэй хэлэлцүүлэгт урьж байна. Нээлттэй хэлэлцүүлэг маань 2018 оны 3 сарын 6-нд Хүнс хөдөө аж ахуйн газрын 1 давхрын зааланд 14 цагаас болно. За эдгээр хэлэлцүүлгийн үеэр та бүхэндээ бол энэ чацарганы салбартай холбоотой шинээр гарсан хууль, тогтоол, мөн жимсгэн үндэсний хөтөлбөр мөн одоо тулгамдж байгаа үндсэн асуудлууд нийтлэг алдаа, амжилт зэргээр бол хэлэлцэн та бүхнээс бол санал аваад явандаа бол бид нар чацарган дэд хөтөлбөртэй та бүхний ерөнхий саналаа, ерөнхий нийтлэг саналуудыг мөн тусгаж ажиллахаар болоод байгаа. Тиймээс чацарган тариалагч болон үйлдвэрлэгчд маань энэ хэлэлцүүлэгт идэвхтэй ирж оролцсноо. Хэлэлцүүлгийн үеэр тухайн салбартай холбоотой шинээр гарсан хууль тогтоол, тулгамдж буй асуудлууд, түүнийг даван туулах арга зам, нийтлэг алдаа, өнөөгийн төвшин, амжилт цаашид юу хийх талаар санал бодлоо солилцох юм а. Энэхүү хэлэлцүүлэгт хүрэлцээрсэн тариалан эрхлэгчдийн санал бодлыг чацарган дэд хөтөлбөрт багтаах юм а. MBC News мэдээллийн хөтөлбөрөөр тодруулан улангаар үргэлжлэн хөрч байна. За өнөөдрийн тодруулууланд байна. Хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газрын дарга цогтойчор урагдсан оролцож байна. Тэгэхээр өнөөдрийн тодруулуулангаар дүүхэн 2018 онд Увс аймагт хэрэгжүүлэх хөдөлмөр эрхлэлтийн талаарх төсөл хөтөлбөрүүдийн мэдээллийг хүргэхээр зорилоо. За энэ жил бол засаг даргатаа байгуулсан хөдөлмөрийн хамгааллын яамны сайд бол байгуулсан ажлын хүрээнд бол 2018 онд бол манад нэг тэрбум 714 сая төгрөгийн энэ санхүүгийн дэмжлэг хөдөлмөр эрхлэлтийн дэмжих сангаар дамжуулах. За энд бас л бид нэг 8-9 төрлийн бол үйл ажиллагаа үйлчлэгээ бол үзүүлдэг. За энд бол ажил мэргэжлийн чиг баримжаа олгох, за ажил зуучлах үйлчлэгээ, хөдөлмөрт бэлтгэх хөдөлмөрийн эрхлэлт ур чадвар нэмэгдүүлэх үйлчлэгээ гэсэн үйлчлэгээ. Дээр нь бол ажлын байрыг дэмжих төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг. За энэ төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажлын байр бий болгож байгаа хүмүүсд бол дэмжлэг үзүүлэх. Дотроо бол бас одоо 6-7 төрлийн үйлчлэгээ явуулдаг. Өнгөрсөн жил явж ирсэн. За дээр нь залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр
одоо явж байгаа. За энэ ажил бол энэ жил бол нэлээд одоо идэвхтэй ийм одоо хэлбэрээр бол бас явуулахаар зохион байгуулалт бид нар бас календарчилсан төлөвлөгөө гаргаад одоо тэргээ батлаад бол энэ 3 сараас эхлээд мөрдөж эхлэхээр ингээд бол төлөвлөж ажиллаж байна. За тэгээд малчтын хөдөлмөр эрхлэлтийг нэмжих төсөл хөтөлбөр гэж байгаа. За энд малжуулах төсөл хөтөлбөрийн хүрээнд амрагддаг. За энэ нь болохоор өнгөрсөн жил бид нар нэг 45 одоо өрхийг малжуулах хөтөлбөрт хамруулсан. За энэ жил бол энэ бас одоо нэмэгдэж юу хийж байгаа. За өөрөөр хэлбэл өнгөрсөн жилийн арга хэмжээ бол бас нэлийн үр дүнтэй болсон. Энэ жил бол 60 өрхөд 300 сая төгрөгийг зарцуулахаар одоо ингэж төлөвлөж байна. За дээр нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдээ бол яах аргагүй бас манай энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо ажлын байраар хангах, орлоготой болгох гэдэг бол бас нийгмийн тулгымцсан ажил. Гэхдээ бид нар ерөөсөө барьж байгаа халамжаас хөдөлмөр эрхлэлт рүү гэдэг ийм бодлого бас барьж байгаа. Тийм учраас хэдийгээр одоо хөгжлийн бэрхшээлтэй ч юм уу судалтай байлаа ч гэсэн хөдөлмөр эрхлэх бололцоотой хүмүүсүүдийн бид нар дэмжиж, тэрэнд нь одоо дэмжлэг төсөөлжүүлэх гэсэн одоо ийм одоо бодлого чиглэлээр энэ одоо төсөл хөтөлбөрийг бас хэрэгжүүлэх ийм үйл ажиллагаа явуулж байгаа. За энэ нь ахмад насны мэргэжлийн зөвлөх үйлчилгээ гэдэг. За энэ бол өнгөрсөн жил нэлээд идэвхтэй явсан. За одоо энэ ахмадуудаа бас төсөл хөтөлбөрт хамруулад тэр хүмүүсийн одоо ажлын дадлага туршлагыг бол тухайн байгууллагада тухайн одоо төрийн албанд одоо ажиллаж байгаа одоо залуучуудаа бас одоо энэ хамтарч ажиллах тэднийг одоо ажлын дадлага туршлуулахад нь чиглүүлсэн ийм үйл ажиллагаа явуулж байгаа. За дээр нь бол жижиг зээлийн үйл ажиллагаа явуулна. За энэ голомт банктай хамтраад өнгөрсөн жилүүд бол бид нэг 500 сая төгрөгийг бол одоо зээл тусламжийг бол үзүүлсэн. Энэ нь болохоор сарын 0.7% бүтэж жилийн одоо 8.4% тийм одоо зээл бол байгаа. За энэ зээлийг бол өнгөрсөн жил үзүүлсэн. Энэ жилдээ бол 800 сая төгрөгийг бас одоо өнгөрсөн жил сайн хэрэгжүүлсэн учраас энэ жил бас 300 сая төгрөг бол нэмэгдсэн. 800 сая төгрөгийг бол голомт банкад дамжуулж жижиг зээлийн хэлбэрээр гаргах гэж ингэж одоо төлөвлөж байгаа. Ийм ажлуудыг л одоо энэ 2018 онд бол одоо багцлж бол хийн. Энийг одоо нэлээд хэрэгжүүлээд зохион байгуулаад ажиллах юм бол бас энэ Увс аймгийн одоо ард түмний бас ашиг орлого одоо нэмэгдсэн. Ажлын байр одоо бий болсон. Ийм одоо чухал арга хэмжээ болох юм аа. Тийм учраас энэ л одоо бид нэр манай байгууллагын зүгээс за ер нь нэлээд анхаарал тавьж бол энийг одоо ажиллаж байгаа. Ийм л одоо өтөө. За дээр нь хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр бас нэг ажлын байрыг юу яах чиглэлээр энэ солонгосны ажиллах хүч нь бол гаргад юм аа. За энэ бүртгэлийн юм бол энэ 3 сарын 5 6-нд бол юу гэхээр одоо зарлагдсан байгаа. Манайхаас одоо мэдээллийнхаа юм дээр бол тавьсан. За энэ жил бол нэг 10,000 гаруй хүнийг бол бүртгэх юм шиг байлаа. Нүүдэн чинь бол 1600 гаруй одоо хүн тэр одоо солонгост ажиллах тийм эрхийн юунд бол шаардлага хангаад явж исэн бол одоо энэ квот нь 2100 болсон гэдэг өсөлтөр одоо манай тэр ерөнхий газраас энэ гадаад ажиллах хүч шилжилт хөдөлгөөний хэрэгцсэн гэлцийн дарга нь бол мэдээлэл бидэрт одоо юугаар видео урал хийлээ. Тэр урлаар бол мэдгдсэн. За хамгийн гол бүртгэлийн энэ асуудал дээр бас анхаарах зүйлүүд бол байж байгаа гэж байна. Англи визээр 5 жилээс бага хугацаагаар явсан байх гэдэг. Одоо өөрөөр Солонгост явж байгаа хүмүүсийн хугацаа 5-аас одоо дээш жил одоо явсан хүн байвал тэрэнд хамрахдаггүй байх жишээ. Насны хувьд бол хязгаарлалт тавьж өгсөн. Энэ бол 18-аас 39 насны одоо хүмүүс энд бол хамрагдах юм байлаа. Өөрөөр хэлбэл одоо 1978 оны 3 сарын 8-наас 2000 оны 3 сарын 8 хүртэлх одоо энэ хооронд төрсэн хүмүүсүүд л өөрөөр хэлбэл энэ бүртгэлд хамрагдана гэсэн ийм утаагаа. Дээр нь бол одоо бүртгэлийн хурамж нь 24 одоо доллартай тэнцэх хэмжээний одоо мөнгийг бол тушаагаад тэгээ одоо энэ бүртгэлийн юмд бол хамрагдах ийм явж байгаа. За энэ арга хэмжээг өдрөөс зохион байгуулахын төрийн банктай хамтраад бүртгэл явагдах үед нь бол манай тэр төрийн банкны одоо дийлэлээр ажиллаад шууд одоо манай бүртгэлийн одоо хуудасаа авлаа. Одоо 24 доллар тэнцэх хэмжээний тухайн одоо өдрийн аншаараа тооцоод тэр мөнгө газар дээр нь тушаад бас нөө чирэгдэлгүй болох үедээс одоо эндээс нэг бүртгэлийн юм аваад тэнд нэг очиж мөнгө төлөөл ингэж яхахын оронд одоо шууд газар дээр нь одоо ичүүн өөрчлөлт үзүүлэхээр ийм ажлыг одоо зохион байгуулалт бэлтгэл ажиллаа бол хангаад явж байна. Тэгэхээр бас 9 хөтөлбөрөөс хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр хэрэгжих юм байна. Энэ дундаа бас анхаарал татж байгаа зүйл бол өнөөдөр бас ажилтгуудлын бас дийлэнх хувийг бол залуучууд эзэлж байна л да нийгэм дээр. Тэгэхээр залуучуудын одоо дэмжих хөтөлбөр гэдээ байж байна. Тэгэхээр энийгээ бас задаад ярихгүй залуучуудаа ер нь яаж дэмжих гэж байна? За хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр залуучуудыг
бас дэмжих нэг том арга хэмжээ бол тэр залуучуудын хөдөлмөр эрхлэлт гарааны визлэх дэмжих гэдэг яриад байгаа. За энэ бол өнгөрсөн жил бид нэр бас нэг амжилттай зохион байгуулад 2 одоо төсөлд бид нэр чинь одоо 10 сая төгрөгийн одоо хөрөнгө оруулалтыг бол хийгдсэн. За энэ жилийн тухайд бол манай төсөвдөр бас яг энэ чиглэлээр суудсан. Өөрөөр аймгийн хэмжээнд бол 4 одоо төсөлт бол 10 сая төгрөгийн дэмжлэг үзүүлнэ. Тэр нь бол хөөгүй тэгтээ эргэж төлөх нөхцөлтэйгээр 3 жилийн хугацаатаагаар болгох ийм одоо төсөл хөтөлбөрийн арга хэмжээ бол байж байгаа. За энэ арга хэмжээг бид нар бас нэгэн одоо өвөрмс байдлаар зохион байгуулъя. Өөрөөр хэлбэл бид нэр сумуудад энэ тэр стартап гэдэг зохион байгуулсан шиг арга хэмжээг бүх сумуудад зохион байгуулад сум болгоноос нь шалгарсан одоо нэг төслийг одоо ирүүлээд тэрийг энд одоо нэг одоо аймгийн төв дээр маш одоо өргөн хүрээтэй одоо тэр залуучуудын гарааны виз дэмжих энэ арга хэмжээнд нь одоо тэр залуучуудын санаа төслийг дэмжих одоо тийм аж ахуй нэгж бизнесүүдийг банкны салбарыг ингээд үрээд за мөн одоо төр захиргааны байгууллагууд аймгийн одоо засаг даргын одоо хамгийн газар хурлын төлөөлөл гэдэг юм ийм хүмүүсүүдийг үрж тэрэнд нь бол оролцуулаад тэгээд эхний одоо шалгарсанд нь бол бид нэр тэр одоо 10 сая төгрөгийнхаа 4 төсөлтөд бол олгоно. За дээр нь улсад одоо байгаа нь 18 сумаас чинь хөдөө орж ирлэх цаана үлдэж байгаа тэр төсөл хөтөлбөрүүдийн за зарим нэг хэсэг нь жижиг зээлд бол хамруулах бас боломж байгаа. Өөрөөр хэлбэл банкнд энэ нь бол яг нөгөө сарын 0.4% одоо квотел зээл тусламжийг хамруулах гэсэн үг шүү дээ. Мөн одоо 3 жилийн хугацаатаагаар юунд банкны одоо хөнгөлөлтөө зээлэнд бол хамруулах ийм боломж бол байгаа. Одоо ийм хэлбэрээр одоо энэ залуучуудынхаа хөдөлмөр эрхлэлтийг ер нь одоо сум болгонд л нэг одоо тэр залуучуудын одоо тодголтой төсөл хөтөлбөрийг 2018 онд бол бас нэг үлгэрж биш одоо хэрэгжүүлэх ийм дарга хэмжээ зохион байгуулах гэж бодож байгаа. Энэ шалгарсан тэр төсөл хөтөлбөрийн өмнөд бас нөгөө хурдсуур хөтөлбөрт хамрагдаад өөрөөр хэлбэл одоо тэр үйл ажиллагаа явуулахад нь бас одоо мэргэжил арга зүйн зөвлөгөө өгөх ийм арга хэмжээнүүдийг бас бид нар зохион байгуулъя гэсэн ийм төлөвтэй чиглэлээр бол одоо 2018 оныхоо ажлынхаа төлөв бол гаргаад явж байгаа. Мэдээч хэрэг залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн нэг хөдөө малчтын залуучуудын гэхлээр энд бол 15-аас 39 насны залуучууд хамрагддаг. Тэр нөө малчин өрхүүдийг малжуулах төсөл хөтөлбөр гэж шүү дээ. Тэр нь ч бол үндсэндээ одоо богд шилжүүлснээр бол 150-аас доош одоо толгой малтаа 200-аас доош толгой малтаа гэдэг хоёр янзаар тэр нь 150-аас доошт нь бол одоо 5 сая төгрөг 200 толгой малтаад нь бол 4 сая төгрөгийн одоо күүгээр 36 сарын хугацаатаагаар одоо малын худалдаж авч өгöd тэр нь бол 3 жилийн хугацаанд бол эргэж төлөх нөхцөлөөр болгох ийм чиглэлийн одоо төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхээр бол төлөвлөж байгаа. За дээр сая нөгөө юутай холбогдуулаад нэг гадагшаа юу ажиллах хүчин гаргах төр солонгост гаргах тухай бүртгэлийн юу гэж байна шүү дээ. Энэ дээр бол нэлээд шалгуур одоо шаардлагуудыг бол бас тавьсан байд юм а. За энд бүртгэж байгаа хүнсүүд нь бол одоо эрүүл мэндийн үзлэгт бол тэнцсэн байгаа. Солонгос улс өмнө одоо хууль бусаар одоо орсон сууж амьдарч байгаагүй байх. За гэмтгэрийг янз бүрийн одоо зөрчилд холбогдоогүй байх гэдэг одоо ийм шалгуур үзүүлэлтүүдийг тавьдаг. Тэгэхээр зэрэг энэ шалгуур үзүүлэлтүүдийг л хангаж байгаа тийм үнэлийн бүртгэлд хамрагдана л гэсэн үг. За MBC нүүс мэдээллийн хөтөлбөрийн тодорхойлгон болгонгаар бид өхөн хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас за 2018 онд хөдөлмөрийн эрхлэлтийн талаар хэрэгжүүлэх ажил болон төсөл хөтөлбөрүүдийн талаар мэдээлэл хүргэлээ. Анхаарал тавьсанд баярлалаа. Дараагийн мэдээ 3 дугаар сарын 1-ээс 3-ны хүртэл аймгийн төсвийн төрийн өмчөд болон орон нутгийн өмчөд байгууллагуудын худалдан авах ажиллагаа хариуцсан мэргэжлэнүүд эрх зүйн мэдлэг олгох сургалтанд хамрагдаж байна. 10 саяас дээш төгрөгийн худалдаа авалт хийхэд төсвийн болон төрийн өмчөд байгууллагууд зайлшгүй тендер зарлах шаардлагатай байдаг. Тэгвэл 2017 оны 1-р сараас эхлэн цахим тендерийн систем үйлчилж эхэлснээр тендер цэг Go цэгийн хаягаар дамжуулан тендер зарлах болсон. Энэхүү сургалтанд цахим тендерийн системээр тендер зарлах эрх бүхий мэргэжлэнүүдийг бэлтгэх, тэдэнд эрх зүйн мэдлэг олгоход чиглэгдэж байгаа сургалт юм а. Тэгэхээр Увс аймагт 3 өдрийн хугацаатай засгийн газрын худалдаа ажиллагааны чиглэлээр сургалт зохион байгуулагдаж байна. За энэ сургалт нь бол төрийн худалдаа ажиллагааг зохион байгуулах үнэлгээний хорооны гишүүдийн эрх зүйн мэдлэгийг бол олох зорилготой. За тэгээ энэ сургалтын хөтөлбөр нь бол сангийн сайдын баталсан сургалтын хөтөлбөрийн дагуу 3 өдрийн хугацаанд үргэлжилж байна. Сургалтыг зохион байгуулах ажил дээр бол орон нутгийн өмчийн газраас бол зохион байгуулалтыг хийгээд сургалт орж байгаа
байгууллагын хувьд бол худалдаа авах ажлын сургалт зөвлөгөө өгөх төвгээд энэ худалдаа авах ажлын чиглэлээр мэрэгжлийн байгууллага сургалтыг бол зохион байгуулж байна. За тэгээ энэ сургалтанд бол Увс аймгийн төсвийн болон төрийн өмчтөй, орон нутгийн өмчтөй, орон нутгийн өмчийн оролцоотой байгууллагууд төрийн тендерээ хуулийн дагуу зохион байгуулах асуудлаа одоо эрх зүйн хувьд бол зөв зохион байгуулах тэр асуудлыг хүрээнд бол ажилтан албан хаагчид мэрэгжилтнүүд нь бол хамрагдаж байна гэж. Төрийн байгууллагууд бол 10 сая төгрөгөөс дээш нэмтэй худалдаа авах ажиллагааг бол заавал тендер шалгуулалтыг явуулах ёстой. Мөн одоо болохоор цахим одоо системээр зарлах ёстой болж байгаа. Тэгээд тухайн байгууллагынхаа худалдаа авах ажиллагааг одоо зохион байгуулдаг хариуцдаг хүмүүс маань бол одоо энэхүү худалдаа авах ажиллагааны суур мэдлэг болох одоо сургалтад хамрагдаж одоо дараа нь шалгалт өгч тэнцэж одоо сертификат авсан байх ёстой байгаа. Тухайн тэнцэх хүн маань болохоор тендер зэг код сегмент гээд одоо Монгол Улсын одоо худалдаа авах ажлын нэгдсэн системд бол одоо тухайн хүний маань мэдээлэл бол бүртгэгдээд орчиж байгаа. Тухайн хүн маань бас тэгээд өөрийнхөө ихээр тухайн програм руугаа хандаж орж одоо тендер шалгуулалтыг цахимаар зарлах боломжтой байгаа. 3 өдрийн турш сургалтанд хамрагдсан худалдан авах ажиллагаа хариуцсан мэргэжилтнүүд шалгалт өгч цахим худалдан авах ажиллагааны систем нэвтэрч тендер зарлах эрхийн сертификаттай болох юм байна. Дараагийн мэдээ. Баруун Монголын ардын дууч Монгол Улсын соёлын тэргүүний ажилд нь жаргалын Эрдэнэ далайгийн түмэндээ өргөх тоглолт энэ сарын 7-8-ны өдрүүдэд 18-20 цагуудаас ойрд хөгжим жүжигний театрт болох юм байна. Мартагдах шахаад байсан баруун Монгол ардын дуунуудыг сэргээн дуулж ард түмэнд хүргэсэн дуучин бол Улс аймгийн Тариалан сумын уугуул соёлын тэргүүний ажилтан Эрдэнэ далай юм а. Тэгвэл дуучин Эрдэнэ далай төрлөх нутагтаа хүрэлцэн ирж олон улсын эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулан түмэндээ өргөх аюулгүй уран бүтээлийн тайлан тоглолтоо толиулах гэж байна. Тоглолт 3 дугаар сарын 7-8-ны өдрүүдэд 18-20 цагуудаас ойрд хөгжим жүжигний театрт болох юм байна. Баярын өдрүүд таарч байгаа учраас ээжтэй, эгчтэй, эхнэртэй, ойр дотны эмэгтэйчүүдтэй түмэндээ өргөх аюулгүй тоглолтын билетийг бэлгэлж баярлуулах боломжтой юм а. За одоо нутагта одоо орон бүтээлийнхэн 3 дахь бие даасан тайлан тоглолтоо хийхээр хөрөлдсөн ирсэн байгаа. Нутгийн зон олон та бүхний хөрөлдсөн ирж үзхийг урьж байна. Түмэндээ өргөх аюулгүй уран бүтээлийн тоглолтод баруун Монгол, зүүн Монгол төв халахын уран бүтээлүүд мөн бас одоо шинэхэн одоо сүүлд гаргасан шинэ уран бүтээлүүд за тэгээ мөн бас зохиолын дуунууд, нийтийн зохиолын дуунууд энэ тэгээд их маш их олон сайхан шинэлэг уран бүтээлүүд одоо их шиглэх юм аа. Тэгээд 29 жилийн дараа нутагтаа ирж одоо цагаан сараа хийж байгаа нь бас их гоё сайхан байна. Үнэхээр цэвэр агаар гэдэг бол манай Увс аймагт бол үнэхээр байна. Маш гоё байна. Нутагтаа ирсэн сэтгэл их тэнүүн одоо цагаан сараа хийгээд явж байна. За тоглолтыг маань одоо нутгийн зонгол нь одоо бүгдээрээ хөрөлдсөн ирж бас үзэх байх гэж одоо бодож байна. Ойрд хөгжим жүжигийн одоо театрт 3 сарын 7-нд 18 цаг 20 цаг мөн 8-нд 18-20 цагуудаас тус тоглогдно. Мөн тасалбарын бас хүмүүс маш их асууж байна л да. Тасалбар маань 10,000 төгрөг байгаа. Тэгээд асуух лавлах зүйл байвал бас уцаар бас асууж болно. Мэдээж одоо ээжгүй хүн гэж байхгүй. Бүгдээрээ ээжүүдээ авчирж үзүүлээрэ, эхнэрүүдээ авчирж үзүүлээрэ, мөн бас одоо бүсгүй дүүнэр ээж гэсэн бас авчирж үзүүлээрэ. Мэдээж хосороо ирээд үзэсгээгээрэй л гэж уриалж байна л да. Тоглолтын тасалбар 10,000 төгрөг бөгөөд ойрд хөгжим жүжигний театрын кассаар худалдаалагдаж байна. Улс нутгийн зон олон та бүхэн нутгийн дуучин Эрдэнэ далайгийн түмэндээ өргөх аюулгүй тоглолтыг хүрэлцэн очиж үзхийг хүсье.